Спутник Монгол радио 92.5 дэлгэнээр сонсож та бүхэндээ манайх нарамтлал хүргэж байна. Манай өглөөний зочинтой болон хийж байна. Өнөөдөр манай хүнтэй зочдоор хүүхдийг яг өнөөдрөөс төслийн санаачлагч Амар Аравдан мөн энэхүү төслийн хэл ярианы багш Бямб тогтноо хүрэлцэн ирсэн байна. За юуны өмнө хоёртын сайхан өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд хүргэе. За бидний урилгыг авч хүрэлцэн маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр бүгдээрээ хүүхдийг яг өнөөдрөөс төслийг маш сайхан дэлгэрэнгүйгээр үзэх сонсогчдод тайлбарлах болно. Гэхдээ энэний өмнө та хоёрыг бас өөрсдийгөө дэлгэрэнгүй танилцуулаасаа гэж хүсэж байна. За баярлалаа. Урьж оролцсон танаа энэ ямт бол маш их баярлалаа. За намайг Амар Аравдан гэдэг, Батбэлгийн Амар Аравдан гэдэг. Хүүхдийг яг өнөөдрөөс төслийн санаачлагч. За яг энэ төслийг бас санаачлаад Америк маань 3 жил энэ жил хэд төсөлтэй. Энэ жил 4 төсөлтэй. За харин хэл ярианы багш Бямб тогтохтой өөрийгөө биднээс дэлгэрэнгүй танилцуулах. Намайг Томатрийн тогтохтой. Жижигчин мэрэгчлээ. Жижигчин багш гэдэг. Чиглэлээр суралцаад бас. Ажиллаа. Тэрнийхээ үндсэн хүсэл мөрөдөл Америкт байгаа тийм. Энэ төсөл дээр хэл ярианы багшаар бас ажиллаж байна. Хүүхдүүдээс бас давхар суралцаал. Ер нь бол бас багшийн их сургуульч дээр эрх боловсролын сургуульч дээр хэл ярианы багшаар их дагагчд нэг сургуультай. Тэр чиглэлээр хичээл заадаг ордог. Их сонирхолтой дуртай. Баяртай. Давхар суралцаад бас хүрсэн байна. Тэр хэл ярианы талаар хоёлаа бас бүр гоё дэлгэрүүлж ярина. За юуны өмнө яг энэ төслийн яг гол зорилго нь юу юм бэ? Яагаад хүүхдийг яг өнөөдрөөс гэж нэрлээд яагаад энэ төслийг хэрэгжүүлэх болсон юм? Энэ төслийн онцлог нь бас юу юм? За энэ төслийн маань онцлог бол ерөөсөө бид нар ерөөсөө яг одоо цагаас 25 жилээр амьдралыг урагшлуулад хүүхдүүдэд яг тэр 25 жилийн өмнөх шиг 30 жилийн өмнөх шиг тэгээ магадгүй одоо яг 96 оны Монгол улсын байдалд хөвгүүд, охтууд, аав ээжтэйгээ ямар байсан, хэрхэн биеэ дааж исэн, хоол хүнс нь ямар байсан тий. Энэ болгоныг ингээл харуулахыг хүсэж байгаа. Ер нь жоохон одоо ухрааж бид нар өнгөрснөөсөө бас суралцсан. Идэж өнгөрсөн түүхээсээ суралцдаг шиг өнгөрсөн ахуй аж амьдралаасаа суралцсан. Энийг л харуулахыг зорж байгаа. За тэгээд энэ төслийн маань онцлог нь энэ байна. За ямар учраас одоо энэ төслийг ерөнхийдөө хэрэгжүүлэх болсон бэ гэхэд бид нар чинь нэг шууд зэд үеийнхэн биш. Тий. Зэд үеийнхэн ч одоо 97 оноос байдаг болсон. 97 2000 99 оноос хойш санагдав. 99 оноос тийм 99 2000 тэрнээс айгүй урагшаа хүмүүс багт. Тэгэн гоо дүүнэртэйгээ бүр 2010 оны хүүхдүүдтэй. Тэгээд дээрэс нь 2003-4 оны дүүнэр надад маш олон дүүнэр байдаг. Манай гэрийнхэн бас их өнөр өтгөн сайхан аж төрж амьдарцгаад хүмүүс л дээ. Тэгээд дүүнэртэйгээ ингээд холбогдоод найз нөхдийнхөө хүүхдүүдтэй уулзаад ингээд байж хооронд харилцаа үүсдэг. Тэр харилцаа болгон дээр ингээд яагаад гэдэг асуултууд надад ингээд маш их гарсан. Яагаад энэ хүүхд ингээд хэвийн биш юм шиг ингэж надад санагдаад байхгүй. Тэгээ юунаас болоод ирнэ гэсэн чи ерөөсөө нийгэм л өөрөө тийм болоод байгаа юм байна. Хүүхдүүд одоо нэгнийгээ хүндэтгэлтэй ярьдаг, нэгнийгнтэйгээ одоо хошигнож ярьдаг мэрдэг нь одоо байгаа бах. Гэхдээ нөгөө томчуултай нийгэмдэр ингэж хөрхөн харилцах нь амар чухал шүү дээ. Тэгсэн чи тийм харилцаа амар бах болсон. Тэгэл одоо доошоо гарч ярьдаг өтгтөө хүмүүстэй юм ярьдгүү, хоол ундаа идэхтэй одоо баг дахианаас KFC-гээс өөр мэдхэ болцсон, ганцхан төрлийн мэддэг, шөлтөө устай мэддэг. Гэл ингэ маш их зүйлүүд байна. Тэгээ тэдгэрийг ингэж бодож чад. За ер нь би нэг юм хийхгүй бол сэтгэл дотроо бодож байгаа юм гаргахгүй бол би нэг хүн шүмжилсэн нэг бол нэг бусдыг харж энэ болохгүй даа гэж нэг толгоос ихсэрсэн үгэн болох вэ гэд. Тэгээ эргэн өөнийхөө үднэс нэг тэр тал дээр анхаарай та гэж бодвол. Тэгээ энэ төслийг бол ер нь нилээ удаан бодоод явж хаад хийгээл нэг өдөр шууд бодсон.
Тэгээд энд манай эхнэрийн хувь нэмэр бас маш их нөлөөтэй. Би ингээл яриад онгот ер нь бас хийсэн нэр. Тэгээд манай эхнэр өөрөө бас нөгөө телевиз зараадаг хүн байдаг. Тэгээд за энэ дээр хүүхдүүдийг энэ хэл яриа гэдэг тал дээр нэмэх хэрэгтэй шүү гэдгийг бол яг үнэ. Тэгэд бол манай эхнэр бол хэлсэн. Би бол ерөнхийдөө юм одоо сахитгаттай жоох юм диктатуртай юм жоохон үдцэн те юм жоох юм хүчтэй тамиртай зоригтой тэгээд нэг жоохон тийм сэтгэл зүрх сайтай тийм хүн болгоё гэжсэн. Тэгсэн чинь үгүй зөвхөн энэ болохгүй. Энэ дээр нэмэгдээд ийм юм байхгүй бол энэ хүүхдүүд ерөөсөө явах байлаа шүү гэжсэн. За тэгээд энэ төсөл ерөөхдөө энэ мөрхөө байдлаар хэрэгжиж эхэлсэнтэй. Нэг асандаа бидний ирээдүйн болсон хүүхэд багчуудыг багаас нь бие бэлдэр болоод сэтгэл зүй хэл ярианы ур чадварыг цогцоор нь суулгаж өгөөд одоо илүү сэтгэлийн хаттай зоригтой бие бэлдэртэй хүүгүүдийг бий болгоё л гэж аамна шүү дээ тий. Аха. Тэгэхээр яг энэ төсөлд харин 8-аас 15 насны хүүхдүүдийг ерөөхдөө хамруулж байгаа юм байна л тий. Тэгэхээр яагаад яг энэ насныханд одоо илүү түлхүү хамруулж байгаа юм бол? За. Тэрнээс ягаад тийшээ бас байж болохгүй вэ? За тэрэн дээр бодъё. Тий. Тэгээд яагаад 8-аас 15 гэсэн бэ гэвэл манай цусны дээр 7 настай хүүхдүүд бол явсан. Аха. 15 настай ч хүүхдүүд явсан. Аха. Яг манай бимба битүүр ингээд агуулууд бас хоорондоо хамтдаа бас айгуу гоё битүүр одоо нэг багт фэлас лигт бас сакс тоглодог. Тэгээд тэр утгаараа бас ингээд нөгөө биеийн бас одоо виалдар тал дээр ч юм уу ингээд хоёулаа ингээд өглөө зарайтгиндээ хамтдаа хүүхдүүдийг нөгөө машин тэрэгнээс хамгаалаад урд хойно гараад 2 км өгчтэй тийм юм ба. Тэгээд нөгөө гүүгээд эхлэхээр хүүхдүүд чинь 7 настай хүүхдүүд 6 нас 5 нас болоод ирэхээр арай болчихдаг нэ тий. Хөлн багнахаа хөөрхөн хөл. Тэгээ нөгөө олигтой гүйж чадахгүй. За нэг. Тэгээ дээрэс нь 7 настай хүүхдийг 9-аас 10 настай хүүхдтэй магадгүй байрлуулах янз бүрийн ур чадвар сорих авахал самбаа сорихоор нөгөө хүүхдэд маань жоохон хор нөлөөтэй болов гэж бодсон. Яагаад гэвэл өөрөө өөртөө итгэлгүй байдал орох гэдэг юм шиг санагддаг. Тийм бас. Тэгээд за тэр тал дээр болохоор хүүхд өөртөө итгэлгүй байдлыг манай тусланд яваад тийм итгэлгүй байдал авах ёсгүй. Тийм. Тэгэхээр заавалжгүй 8-аас 10 настай хүүхдүүдтэй яв. За нөгөө талаас 15 наснаас дээшээгээ хүүхдүүд бол ерөнхийдөө иргэний үнэлгээ аваад бие хүн болоод ирж байгаа. Маш их зүйлийг хүүхд дөнгөж төрөхдөө маш их одоо нисванас багтай одоо муу сэтгэл нүжөөгүй бүх зүйлийг өөрийнхөөрөө магадгүй тэр хүн өөр нэг хүнтэй харилцаад ирэнгүүт тэр хүн шууд за одоо нэг цаана үгний цаана үг дайгаал янз бүрийн юм цаана ахаад бас нэг өөр юм бас ингэж бодоод ярих үед цаад талыг нь бодож чадахгүй. Энэ хүн надад сайн л хандж инда гэж л нөгөө хүн саймширч онцгүй байгааг мэдрэхгүй байгаа. Тийм учраас энэ 16 настай хүүхдүүд тэр бүх зүйлийг мэддэг болсон учраас одоо ёстой нэрээ эцэг их найз нөхөд сургууль соёл ирээдүйд эзэмших боловсрал ирээдүйд байх одоо тэр нийгэм дэн өөрөө өөрсдийг нь сайн сайхан болоосаа гэж бодож байгаа. Шууд бол 16-7 настай хүүхдүүдэд бол үр дүн гарах нь бол юу болтоо л гэж бодож байна. Өөртөө бид бүхэн жоохон өөртөө тийм ч итгэлтэй биш байна. Яг нэг 8-аас 15 насны хүүхдийг одоо яг энэ хүүхдийг өнөөдөр төсөлийн хүрээнд тэгдэж аваад энэ хөө цусланд яваад бэлтгээд үгүй. Тэрнээс хоошоо мэдээж нэг төрөөс одоо бэлтдэг штэ тий. Одоо хуцаа цэргийн аль эсвэл оюутан цэргүүд ч юм уу тий. Бэлтгэний яад бол илүү бие хувь хүн болоод төлөвшсөн байгаа учраас арай өөр аргаар үздэг л хаал та. За түрүүн бас Америка хэллээ л дээ. Би багшаа зөвхөн сэтгэлийн хаттай, бие бэлтрийн хаттай байхаас гадна хэл яриа гэдэг зүйл төр бол эхнэр нь бол өөрөө оо ярианы урлагийн хүн шүү дээ манай Америкагийн эхнэр тий. Тэгэхээр энэ дээр бас хүүхдүүд маань тоглолттой байгаа мэнэ гэдэг манай сүнзээ бас давхар харсан л байна л та. Яг ноолгүй хэлэхэд технологи хөгжсөн байгаа энэ цаг үед бол хүүхдүүд ярих гэхээсээ илүү уцтайгаа илүү ойр болчихсон байна. Энэ бол үнэ. Өөрийгөө илэрхийлж чаддгүй. Бид нар багада ахуугаасаа бид нар бүр нэлхаас ахуулаад хүмүүсийг таа гэдэг зүйлийг бид нар мэддэг байсан бол өнөөдөр хайрцангуй хүүхдүүд таа гэдэг зүйлгүй болчихсон байна л да. Нөгөө нэг
Түлхүү англи хэл дээр юм үзээд байгаа болохоо дандаа чийл гэж харилцаад байгаа харагдаад байдгийн. Над дээр ч яг үндэ тулгарч байна. Одоо би 2 хүүтэй тэгээ 2 хүү маань бас л ингээл уцаа үзэж байна тий. Тэгээ та гэхээс илүү бид нар хүүхдүүд маань ингээл чи гэж яас ярьдаг байхгүй. Тэгэл үгүй наадах чи миний хөөрөөс ах хүнийг та гэж хэл хэрэгтэй гэл. Явцын тулд гайгүй өөрөө ойлгочих юм болов гэхээр бид нар шиг биш юм байлээ. Бид нар хилж өгөх стил юм байлээ л да. Бид нар ч өксөөсөөгөө жоохноос эмээ өгөнөр маа үндтгэе сурцсан шүү дээ ахмадуудаа. Тэнгүүд одооны хүүхдүүд арай өөр байна л да. Тэр хэл ярианы чадвар багшилж байгаа хугацаанд та ер нь бол одооны хүүхдүүдийг яг юу гэж харж байна? Миний яг ярьж байгаа ер нь асуудлууд танд ингээд тулгарч байна уу? Хүүхдүүд яг тийм хэл ярианы хөгжил дээр тутмаг байна уу? Баярлаа. Яг төслийн маань яг нэг гол зорилго энд ийм тодорхой хэмжээний бас нэг бяцхан алдаа байгаа учраас энийг тасад залгуулах явж байгаа нэг хэлбэрэлтэй. За миний хувьд би өөрөө бас магистраар багшаар магистр хамгаалсан. За тэгээд үндсэн миний багшлах дур сонирхол би нэг жоохон өмгтөлөгч маш болчихсон. Шинэ Монгол сургуульд би одоо нэг логоос нэг 8 жил багшилж байна. Манай Америка бид нар ер нь яг шинэ Монголын үндсэн суурьтай. Гэхдээ хүмүүс сонсчод шинэ Монголын бодлого ч юм уу ямар нэгэн хувь сургуулийн тэр соёлжийг хандлагыг заах гэж юм уу төгшүүлэх гэдэг нэг бити бодороо ерөөсөө биш аль юм сайныг л авч байгаа. Маш сайн авч байгаа. За тэгэнгүүт би ингээ багшлаад ингээд явж хахад хүүхдүүд ерөөс хамгийн том нэг эмзэглэвчтэй асуудал нь ерөөсөө харилцаад ингээд ирэхээр хүний нүд рүү харж агаад ч юм уу те яг бүтэн өгүүлбэрээр за тэр өөрийгөө зөв тодорхой тайлбарлах бол дараагийн асуудал байгаа те яг сэтгэлд байгаа тэр зүйлийг яг бүтэн өгүүлбэрээр яг зөрөгтэйгээр хэлж чадахгүй байгаа. Өнөөдөр бүр нийгмийн ялангуяа одоо энэ гэр насны хүүхдүүдийн асуудал үүсдэг. Тэрний яг оновчтой зүйл нь яг л тайлчлал та уцтайгаа тавилтыг ойрхон байна. Энэний шалтгаан ерөөс амьд харилцаа байхгүй байна. Ээж аавд буруу өгөхөөс илүүтэйгээр нийгэмд алдаа оноо гэж хайхаас илүүтэйгээр уус ахуйн байдал бид нар угаасаа цагаас цагт те баг унтаж машиндаа суугаад сургуультай нойрмог ороод хөрөх ингээл энэ тогтцоонд орсон байна шүү дээ. Ээж аав нь маш их заавгүй. Тэгэхээр мэдээж хин нэг нь алдаа юм байна гэхэд хайхаас илүүтэйгээр бүгдээрээ тодорхой хэмжээний цаг хугацааг тодорхой хэмжээний яг ингээд байршилтна тий тэр ахуй орчинд нь Монгол гэрт нь бүгдээ энэ зүйлийг л засыг зааварлаа л гэж байгаа. Тэгээд энэ зааварлахаараа өглөө босоод ирэхээр байнга биш ч гэсэн иргэд хөвшмөл уцаа одоо үзэх YouTube бухах юм нэг дадал зуршил байгаад шүү дээ өсөсгөө. Тэгдэг шиг өглөө болгон босоод ч юм уу ээж авдаа сайхан амарсан уу ээжээ би урд чинь юм таагүй зүүдлэж хонлоо гэж эсвэл бүтэн хэлбэр. За өглөөний цай сайхан байлаа. Баярлалаа ээжээ. Тэ тэгээд аяг тавга хураачдаг. Тэрээсэл ийм ахуй ерөөсөл зөв дадал зөв соёл бүтэн өгүүлбэрээр өөрийнхөө хэлэх гэсэн санааг аль болох цэгцгүүч гэсэн ихний удаадаа. Цэгцгүүч гэсэн ихний удаадаа үнэн зөвөөр яг нүд рүүгээ харж агаад бүтэн өгүүлбэрээр яриулдаг болёо л гэдэг л юм санаа. Тэр дараа нь тэр уурн тод дигцтэй, цэгцтэй, ойлгомжтой, логикстралтай ч юм уу те айхтар тэр бол дараагийн мэргэжлийн хүмүүст заах байх л да. Би зүгээр ингийн л бай. Ингээ яг таны хэлдэг шиг бид нар чинь өмнөөс л гоё ярдам штэ ер нь бол хөдөө гэр бүл дээр өвөө мэдэр гэдэг шиг бүх зүйлийг ингээ амьдрал зан дээр амьд мэдэл амьд яриаг ингээд эхэлдэг ус штэ. Одоо болохоор ерөөсөө товчгоо окей no тэ эсвэл юм биш тэ гарлаа орлоонч мэддэхгүй хаанч яванч мэддэхгүй тэ тэр нөгөө хүүхдийг хүүхд хэлбэрээр нь одоо яг энэ наснд л засах нь би хэл сэтгэлийн хувьд илүү хүлээж авах айгуу тийм орчин нөгөө сав шимж ярьдаг штэ нэгдсэн байдсан болов уу гэж бид нар бас багсаг ингэж харж судлаад үзэж хараад хэрэгжүүлж байгаа хэлбэр. Таны ярин дэрийг бодлоо л бид ерөөсө анзаардаггүй юм шиг хэрнээ маш сайн анзаарахт нэг зүйл байна л да. Сайн нөгөө өглөө босоод би тийм зүүдлээ те хоолой идчихэд баярлаа гэд аягаа ураадаг гэсэн чинь уул нэг зөв дадал байх гэдэг шүү дээ. Гэтэ энийг бид нэр өөрснийх оошоодаг юм байна тий. Сая би ингээл таныг ярьж чад хүүхдүүдээр бас бодлоо л да. Манай хүүхдүүд өглөө яадаг.
сайхан амарсан нөхөр гэл нэг толоо тохиол тий. Тэр ч юм одоо 10-аас дээшсэн яг өсвөр насны эхэлж байгаа хүүхдүүд шууд халгаагаал өрөөндөө яг хичээл дээр нь юу бас явуулна гэж эцэг эхчүүд бид нар ч одоо түлхүү нөгөө нэг сэтгэл зүй тал руу нь бас ажиллах гал хүүхдүүдтэй ингээл аль болох өдөр басан үйл явдлын ингээл асуудаг тий. Уул ингээ бид нар ингээ хичээгээд байгаа боловч хүүхдүүд маань нэрээ яг ийм гоё зөв дадлаггүй л байгаад байгаа юм байна л да. Энийг багаас нь айл болох багаас нь суулгах тусмал илүү сайн баг тий. Тий. Алста. Одоо нэг бас нэг миний нэг би бас ав болсон, хажуу ав болсон үеэлдээ ихнээсээ. Тэгээд нөгөө аливаа зүйл дээр ингээд нөгөө нийгмийг буруутгах ч юм уу, нийгмээс ямар нэг үг хайхаас илүү тэгэхээр ингэж бодогцсан. Хүн чинь нэр нь монголчууд хэлдэг шүү дээ. Үрээс үрийн хооронд амьдардаг гэж. Чи бол яг вэ? Чиний үр хүлдэх хорвоо шүү. Тэ. Тэгэхээр айхтар юм шиг байгаа юм. Тэгэхээр би юу гэж утсан бэхээр хамгийн шулууганда миний охин хинтээ суугаад ямар амьдрал гарах болоо. Тэнгуутаа би хүн чинь амар мохоо ийм одоо юу гэдгийг зөндөөл юм баг. Мөнгөдөө дөрөвтөө удамсдартаа тийм үү те ийм шишин шидлэгтэй ч юм уу. Ийм хүн одоо суулгана гэж боддсон юм хамгийн түрүүнд ямар нэгэн тодорхой байдлаар. Тэгмүүд надад бас нэг давхар бодол төрсөн. Миний хүүхдэд бусдад хэр нөлөөлөх вэ? Хэр өөрөө зөв хүн байх вэ? Гэдэг зүйлийг бодож ирсэн. Тэр маань багшийн суурьтай холбоотой байгаа л та. Хүүхдүүдэд заагаал гэдэг. Шинэ Монголын маань нэг сайхан соёл нь одоо нэг зөв сайхан иргэн 10% хүүхдийг бэлтгэс илүүтэйгээр энэ зөв 10-20 хүүхэд нийгэмд хэрхэн зөв нөлөөлж чадах вэ гэдэг л хамгийн чухал. Зөв хүн байж болно, чи зөв хүн биеэр байж болно, чи лаг байж болно. Гэхдээ нийгэмд ороод хэрхэн зөв нөлөөлөх вэ гэдэг аяга чухал байхгүй. Тэгээд ингээд бодсон чинь яг нээлтээр сая бид нэг зөв дадлаг болчих. Тэгэл ерөөсөө л нэг уул нь хүн хэлээр мал хөлөөр шүү дээ. Асуултыг одоо асуулт юм уу эсвэл хариулт хэлбэрээр ярьдаг үстэй те. Та асуугаад би хариулж байна. Тэр нь цаашдаа оновчтой юу зөв сэтгэл дулаах нь ямар эерэг сүрэг хариулт өгөх вэ гэдэг нь дараагийн асуудал баг л та. Тэгэхээр миний яриан төгсгөл одоо бидний нөгөө сургалтын хамгийн чухал юм нь ихэнд хүчээр юм шиг мөрдлөө тэнд бол нэг тийм айхтар юм диктатураас илүүтэйгээр нөгөө монгол хүний чинь нэг өгөл угаас бэд юм байна. Угаас бэд юм. Тэсвэр хатуучтай юу? Хэсэг хугацаанд ингээд сонирхолтой байдлаар тэр дадлуудыг сонирхолтой байдлаар тэр өгсөд байгаа одоо яг батаад орж аваа бүгд уулна мэддэг заяа. Ганц одоо амар аравдан санаачлаад бям тогтох ч юм уу. Тэр дэлгэр жаргал багш нь заагаад байгаа юм шиг байхгүй юу? Яг уу бүгд мэднэ. Угаасаа бидрээс ч илүү яг үүндээ заах байх. Тэгээд тэр зүйлийг л бид нар тэнд нэг жоохон вакуум арай жоохон хариуцлагатай нэг диктатур нэг гэж ярьдаг те. Цэгцтэй байдлаар л заагаад байгаа юм. Тэгээ асуулаа урдаас бүтэн өгүүлбэрээр хариулаач л гэдэг. Хоолоо идчихэд аяг давгаад долоох ч юм уу те. Ингээд бүх юм бидний нөгөө хэрэгжүүлээд байгаа зүйл ингээд бид заримдаа ээж аваад мартцсан байгаа. Уг нь маш хамгийн чухал хэрэгтэй юмнуудыг бид нар ахуйн хуучнаа л зүйлүүдийг арай жоохон одоо мэдээж бас орчин цагтаа боловсронгуй арай боловсронгуй хийж байгаа л гэсэн үг юм. Тэгэл асуултыг хариулт хэлбэрээр хариулна. Толгойд өгөхгүй ямар нэгэн биеийн хилэмжээр хариулт өгөхгүй. Тэгээд гарах хүсүүлдэ хүүхэд би ингээд байна. Тэнгууд нь тэгвэл чи наадхаа би ядраад байна. Түр амарч болох уу гэж хэлбэ. Тэ гэгдэг байдлаар бүх зүйлсээ л хийгээд байгаа гэсэн үг ерөөсөл. Тэр 7 хоногийн хугацаанд. Эсвэл анхаарах ёстой зүйл байна л да. Энийг бас хүүхдүүдээс гадна эцэг гэх рүү бас их сайн хилж чиглүүлж өгөх хэрэгтэй юм байна. Яа тэгэхээр монгол хүн чинь нөгөө ахуугаас хаалтгаад тий бид нар чинь өөрсдөө бас байгалийн амтад учраас байгальд гараад одоо өвгдээцээс өвлөж уламжилж ирсэн тэр гоё ахуйн соёл зөв дадал тий идэж уухаас ихсүүлээд ярихаас ихсүүлээд тий гэх мэтэрчлийн энэ зүйлийг ингээ хүүхдүүдэд зааж юм. За энэ донд нэг юм хагас цэрэгжилт бол юм диктатур гэдэг үг орж ирээд байна л та. Магадгүй энийг зөвөр тайлбарлах хэрэгтэй ах л та. Эцэг эхчүүд бас жоохон буруу ойлгох магадaltaй ингээ диктатуртай гэлдэнгүүд миний хүүхдийг загнаад иж магадгүй гэж бас бодож магадгүй шүү дээ. Энийг гаргаж ирээл. Энийг яг зөв тайлбарлавал. За ойлголоо. За юуны өмнө одоо манай хүүхдийг яг өнөөдрөөс гэдэг нэртэй төсөлт цусламгийн маань үндсэн агуулга нь хүүхдийг бие, хэл, сэтгэлийн төлөвшлийг олгох
вакуумжуулсан 50% шүү. 50% зэрэгжилтийн байдалтай цуслан. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл тэр чигтээ диктатур бол зэрэгжилт. Тийм ээ. Тэгэн гол 50% гэд ороод ирэнгууд ямар ч гар хүрэх зүйл байхгүй. Ёс бус үгээр хийлэхгүй. Шаардлага тавина. Шаардлагыг биелүүлнэ. Тий. Тэгээ шаардлага биелүүлэх дээр бид нар за одоо бүгдээрээ нэгдээд чагсана. За одоо бүгдээрээ за хоолоо үлдээхгүй бүгдээрээ итнэ. Хаягдавгаа угаан шүүхтүүд ээ. За. Ингээд нэг хүүхэд нь гараад ихэд бусд нь хийхгүй байдаггүй байхгүй. Шаардлага тавьж байгаагаа бид нар диктатур гэж байгаа. Дээрээс нь уцалгүй байлгана. Утас харуулахгүй. Хүний нөгөө чиний ирэхээр миний ирэх хязгаарлагдана гэдгийг тэнцээ жоохон одоо яг үнний гэдэгт бол нэг айхтар ирэхсээд байх юм байхгүй л тийм. Тэр нөгөө одоо тансаг хэрэглээчүүд юм те гоё чихэр ундаачүүд юм уу те. Тэдгээр зүйлсийг нь л хамжаарагдчихад байгаа. Тэгээд өөрсдийнхөө ажлаа одоо сургалтаа цаг алдахгүй үр дүнтэй болохын тулд бид нар хүүхдүүдтэй тавьж байгаа шаардлага л диктатур гэж хэлж байгаа шүү. Тэгэхээр Америкт нэмэдлэхэд ер нь бол шулуухандаа энгийн байдлаар аахгүй. Уг нь яг хурц одоо айгуу тийм хурц зүйл жишээнээр авч хэрэглээд байгаа шиг байна л да. Ирэх хэрэгчлээ. Тийм. Тэгээ манайд энд бол ирэх хэрэгчлээ хязгаарлагддаг. Яг үнэндээ. Гэхдээ орой хүүхэд та хоёр хүүхдээ миний хоёр хүүхэд даалгавраа хийх ёстой шүү гэдэг. Энэ диктатур нэг хэлбэрийн нэг шаардлага шүү дээ. Тийм үү? Үгүй би босоо юмар байна. Өөрийнхөө хэрэгчлүүдэд аз жаргалтай утсан үзмэр юм уу та хэрэгчлүүг нь тодорхой хэмжээнд боож шүү дээ. Энэ бас нэг хэлбэр шүү дээ. Энэ л амар хурцаад байгаа л да. Бид нар тэнд өглөө та 6 цагт 7 цагт сэрэх ёстой бол сэрхэл ёстой. Гэхдээ тэрийг бид нар нэг юм хүчээр албадлагаар нэг цэрэг шиг босоод гэж хэлэхгүй л дээ. Маш сонирхолтой байдлаар аяар ая тавьж сэтгэл зүйдэн тэ биед нэвтэйхэн байдлаар сонирхолтой байдлаар гэж сэрэн гэсэн үг. Тэгэл яг багш маань хэлдгээр яг аяг тавгаа өөрийнхөө нэг цайны газар ресторанд ороод үлдээдэг биш тэ. Ингээд цэгцтэй байдлаар хураах цэгтлэх альва эхэлсэн ажлаа дуусгах. Тэгээ дээрэс нь тэр утас самттан байхгүй гэдэг маань л эргээдэл нэг тийм. Энэ бол тий диктатур буюу шаардлага. Бид нар угаасаа ер нь хүүхэд багчууд гэлтгүй бид нар ч гэсэн ажил амьдрал дээр бид нар шаардлага гэдэг зүйлийг хүлээж авч чадгаа байчихсан ерөнхийдөө харагдаад байгаа. Тасан зурсан хүмүүс ч гэсэн өөрийнхөө эрхийг мэдээд байгаа боловч үүргээ мэддэггүй, хариуцлага үүрдэггүй хүмүүс ер нь бол бий болоод байгаа гэж хардаг байхгүй. Та яг хариулах гэдэг юм. Яг л ойлгомжтой цэгцтэй байдлаар. За нэвтрүүлгийнхаа эхлэлд бол яг энэ төслийн гол зорилго болоод энэ төслөөр дамжуулаад хүүхдүүдэд ямар мэдлэгийг олох гээд байгаа, юуны төлөө зорж байгаа гэдгийг бид нэр хамтдаа ярилцлаа. Үүн дээр яг үргэлжлүүлэн асуухад яг энэ төслөөр дамжуулаад ер нь бол ирээдүйд ямар үр ашигтай гэж та ерөөхдөө харж байгаа вэ? Магадгүй энэ төсөл хэрэгжихгүй бол бас яг энэ чигээрээ хүүхдүүд маань эцэг эхчүүд маань ингэж яваад байвал ямар аюулын харамттай бол энэ дээр та ямар санаа бодолтой? За баярлалаа. Түрүүн бэм тогтох багш маань хэлсэн байна. Бид бүхнээс илүү сайн зааж чадах маш их хүн байна. Монгол улс маань эрдэмтэн, хуучны мэдлэгтэй түүх, удам судар, ёс заншил гэд бүхнийг агуулсан маш олон мундаг сайжвал одоо ч гэсэн бий байна. За бид бүхний хамгийн том зүйл юу вэ гэвэл за энэ зүйлийг хийхгүй байлаа гэхэд аимшигтай ч жоохон хэцүү нийгэм бид нарыг хүлээж байгаа. Бидний өнцөг энэ бол тэ. Тэгээ та бүхэн сэтгэлдээ нэг одоод үзээрэй. Ирээдүйд 20-с 25-30 жилийн дараа эрэгтэй хүүхдүүд, эмэгтэй хүүхдүүд эсрэг хүснийхээ одоо хөтлөөд гэртээ ороод ирэхэд баярлах нийгэм болох вэ? За энэ яар дээр дахиад бас бидний нөгөө мэдлэх, хөндлөх тэгээд нөгөө цагаан сараар хилдэг, наадмаар хилдэг, эр гуйхтай хилдэг тийм ээ. Одоо хишиг өдөр адууга засах, айргаа бүлэх тий таргаа хүртэл бүрхтэй монголчууд чинь
одоо сайн сайхан үг хэлж энэ тэр ойр орчмынхаа энергийг сайжруулдаг байсан гэдэг. Өөрөг зөрүүлэх ёс гэдэг эдгээр зүйлүүд байхгүй болчих үед Монгол ахын соёл. За тэгээд тэрний ар дээр бас нэг хэцүү юм нь за миний хүүхэд арай гайгүй одоо буруу зуршилтай та тий одоо зүгээр нэг жоохон пив уугаад муу зуршлыг нь өөгшүүлдэг болох байлаа гэж юу? Тамхи сэнгэнүүлээд ороод ирэхэд миний хүүхэд бүр мууг нь хэргэлдэг юм аа. Энэ дээрээ байт юм аа гэд нөгөө толгойг нь илэхвэ гэдгээс л маш их хайж байна. Тэгэд гол нь бидний ирээдүй чинь бүгдээрээ одоо бидний хүүхдүүд цаашлаад угаасаа ингэж юм чинь урсгалаараа ингэж явна, үе дамжиж явна. Тэгэхээр бидний хүүхдүүд гэдэг ямар нийгэмд амьдрах болоо гэдгээс би ингэж заримдаа сэрд сэтгэх байхгүй. Тэгээд одоо гадуур л өчнөө юмнууд явж байна. Тэгээ бас хүчирхийлэл байна. Маш их хүчирхийлэл дунд хүмүүс байгаа. Алхам тутамдаа байгаад байх шиг байна. Заавалчгүй одоо нэг цодчнүүдэд ч юм уу янз бүрийн айхтар юм болоод байгаа биш. Ер нь бол зүгээр одоо үеийнгийн дээрлэхэлтэй. Зүгээр л сэтгэл зүрхнээсээ нэгийг хайрлаж чадахгүй зүгээр л би гэдэг өнцгөө төрүүлж гаргаад би шүү, минийх шүү гэдэг зүйлээрээ шууд хандаад эхлэхээр нөгөө хүнд хэцүү болоод тэгээд нөгөөх нь дамжраад нэг нь нэгийг л хайрлах болчиход шүү дээ. Бараг ихнэр нөхрүүд. Тийм ээ. Тэгэхээр бүгдээрээ эрэхтэй хүн шүү дээ. За хүн гэж ярихаас байл. Бүгдээрээ ээжийн, аавын, хүүхдүүд чийдсэндээ сайхан амьдарч ээж авдаа сайхан харагдах хэрэгтэй. Хичнээн ээж аав болсон ч гэсэндээ тэгэх хэрэгтэй. Тэр эрэгтэй эмэгтэй хамаах зөвхөн их нарыг ч юм уу одоо хайрлаад ингэхтэй биш. Гэхдээ мэдээж их нарыг хайрлах хэрэгтэй. Нөхрөө хайрлах хэрэгтэй. Гэхдээ эдгээр чинь бүгдээр эрэгтэйш чийдсэндээ өөрөө нэг хүний хүүхэд шүү гэдгээ сайн санаж явах юм бол ямар ч харилцаан дээр хүчрхийлэлд орохгүй тийм ийм л байхыг хүсэж байгаа. Тэгээд ирээдүйд биднийг бол одоо тийм хэцүү зүйлс дуулаад эхлэх үедээ гэдгээс л санаа зовж байна да. Тэгээд энэ төслийг энэний эсрэг ерөндөг болгож хийхийг бол одоо ингэ иргэн хүмүүсийнхаа зүгээс бидний зүгээс зорьсон зорилт маань л энэ байна да. Маш олон эцэг эхчүүдийн өмнөөс бас талархал илэрхийлье. Яагаад гэвэл өөрийнхөө үр хүүхдийн төлөө тэдний нийгмийг сайн сайхан болгож гэрэлтүүлэхийн төлөө гэдэг одоо энэ төслийг эхлүүлсэн байна шүү дээ. Тэгээд мэдээж хүүхдүүд маань сонсоод явуулна ингээ 8 хоног тий 7 хоног л 8 хоног 7 хоног өдөр нь бага юм шиг хэрнээ маш олон үр өгөөчтэй байдгийг одоо аюу олон эцэг эхчүүдээс нь сонссон л доо танаас пэйжэнд ор эцэг эхчүүд өөрсдийнхөө сэтгэлийг аюу гоё илэрхийлдэг юм байлээ. Тэгэхээр өмнөх 3 жилийн хугацаанд хүүхдүүд маань олон ур чадварыг өөрсдөндөө суулгасан байна. Түүнийг нь үргэлжлүүлээд ээж аав нар гой сахилаг баттайгаар бас дадлагжуулсан байна. Тэгээ дадал болгож чадсан байна. Тэгээ жил болгон явдаг хүүхдүүд одоо маш их байдаг юм байлээ. Мэдээж энд бас багш нарын ур чадвар их чухал болоо гэж бодож байна. За өнөөдөр хэл ярианы багш бие тогтох ирсэн байна. Үүнээс гадна маш олон багш нар байдаг. Тэгэхээр энэ одоо хөтөлбөрийн энэ цусланд одоо ямар багш нар маань ямар чиглэлээр одоо хичээл ордог вэ? Энэ талаар бас танилцуулах зүйтэй байх. За одоо амар аруудан бям тогтох дэлгэр жаргал гэсэн 3 хүний бүрэлдэхүүнтэй ерөөхдөө манай туслан маань байгаа. За. Бид нар зочин багшаар одоо тухайн одоо хэл яриа гэдэг юм уу те тухайн сегментийн дагуу зочин багш нарыг авчирдаг. За жишээ нь одоо манай одоо зочин багшаар про театрын одоо продюсер жүжигчин бэлгүүн найруулагч бэлгүүн гэж залуу ирдэг. За тэгээ шинэ Монгол сургуулийн биеийн тамирын багш одоо сумын заан залуу хурж ирж одоо би биелдаар юу эр хүн ер нь бас ямар байх ёстой гэдгийг бас давхар бас нөгөө өнцгөөс бас нэг хэлж өгдөг тийм ээ. За тэгээд энэ дээр нэг юм орхигдуулсан юм шүү. Манай одоо би хий сэтгэлийн маань сэтгэлийнх нь багш маань одоо өмнө тентгийн Балдан Баравангийн гомон татсангаас ирдэг. Бид нар урилга өгөөд жил болгон ирж бидэрт багшилдаг. Тэгээд дэлгэр жаргал гэдэг нэртэй багш
гэлгэн сахилтай лам байгаа. Тэгээд гэлгэн сахилтай лам хүнийг авчирснараа бид нэг одоо шашинжаад байн мэгзэм чэйжлэхгүй. Тэгээд ингээд айхтар шашинжаад алга болол те мандал өргөд ч одоо юу гэдэг те шашны янз бүрийн зам бол байхгүй. Бид нар зүгээр эцэг эхийн ач ямар чухал юм бэ гэдгийг бурхны шинд маш их цаадаг. За тэгээд бурхны шинийг хүн болгоны мэддэг одоо эрх зүйлийг одоо хоёр юмны ялгааг хүн болгон гаргаж иж том болдог шүү дээ. Тэрний нэг өнцөг буюу 10 хар нүгэл 10 цагаан буйны ялгаа. Энэ хоёр зүйлийг л ярина. Тэгээд дээрээс нь гэлвэн сахилтай хүн 256 зүйлийг өөрийнхөө амьдралдаа хөвшүүлж, дадуулж одоо энэ зүйлийг одоо ерөөхдөө барьдаг, сахилаа барьдаг. Тэгээд одоо хурдангүйдгүү, ширүүн хардгүү, түргэн явхаар одоо нүдэн тарагдахгүй амтныг хүртэл биеэрээ цогтөг гэдэг үднэс тийм их зөөлөн бүх зүйл дээр маш санамсар мэдэмсрийг гайхамшигтайгаар авч явдаг учраас тэдгээр хүний хажууд байхад ийм хүн байдсан байж тээ гэдэг нь л чухал өнцөг байна. Эрэгтэй хүн чинь ийм гой зөөлгөн, ийм гой байж болдсон байж гэдэг л өнцөг. Түүнээс биш тэр хүнийг авчираад тэ ингээд за нэг юм байгаа шүү гэдэг ч юм уу нэг ном уншуулад ч юм уу тийм юм бол байхгүй. За тэгээд энэ дээр энийг орхигдуулсан байна. Нэмээд хэлэхэд манай тэр сэтгэл гэдэг зүйл дээр дэдгэр жаргалам дээр маань одоо гівш лаарамб төдөн намдаг гуай гэж хүн иржсэн байна. Аграмб батнасан гуай гэдэг хүн ирсэн байна. За ингээд ийм зочин багш нар бол одоо ингээд жил юу өдрөл болгон тий одоо манай одоо жилдээ 2 удаагийн эсэлт болгон дээр ирж одоо ингээд зааж байгаа. Би саяхан хүүхд хэрхэн хүмүүжүүлнэ сэтгэл зүйн подкаст сонсож байхад эцэг эхчүүд бидний нэг том алдаа байдаг гэнэ хүүхд хүмүүжүүлэхтэй. Чи юус арх уучлахгүй шүү. Чи тамхи татчихлахгүй шүү л гэж бид нар ингээд нэг болохгүй гэнгээ зандарч дандаа хэлдэг гинэ. Энэний оронд архин хүний бид яаж нөлөөлдөг юм те? Энэ ямар эрсдэлтэй юм? Тамхи татах нь ямар эдгийг? Энэ яагаад болохгүй ингээд нэг юм бид нар ойлгох хэрэгтэй юм байна л та. Тэгэхээр одоо ламнар ирээд илүү хүүхдийн сэтгэл зүйг нь одоо болох зүйлийг болохгүй зүйлтийг хамт ингэж харьцуулж одоо ойлгуулах нь шүү дээ. Тэгээд нэг бид нар шиг ингэ шууд зандраад авах биш 10 хар нүгэл гэж юу юм, эцэг их ачлах гэж юу юм, тий? Сайн хүн байх гэдэг нь юу юм гэнэ илүү хүүхдэд ойлгуулна гэж ойлголоо би зөв. За тэгээд тэрнээс гадна эцэг эхчүүд яг юм цусланд хүүхдүүдэд явуулахдаа за 8-10 бол бидний хувьд ээж аав бидний хувьд бол бас арай жоохон санагдаад байдаг л да. Өгтөө бол аль хэдийн бие даагаад бас нэг юм хувь хүн болоод тий нэг юм альва зүйл дээр дүнэлт хийх наснаа аль хэдийн болцсон юм байлээ л 8 өрөөд одоо болчдөг юм байлээ. Бид нар л ингээл жаахан байна гэл аль болох өмнөр нь орж юм их гэдэг болохоос судалгаагаар аль хэдийн болчихсон байдаг юм байлээ. Аль хэдийн ингээд өөрийнхөө би юу хийх ёстой юм юу хийж болохгүй гэдгийг ингээ мэддэг болцоо хүүхдүүдэд юм. Гэхдээ л эцэг эхчүүд хүүхдүүдэд тусланд явуулахад нэг юм санаа зовдөг зүйлсүүд байдаг. Тэрний хамгийн нэгдүгürt бол аюулгүй байдал. Тэгэхээр энэ дээр бас аюулгүй байдал дээр нь яаж хангадаг вэ? Энийг одоо ээж аав нарт төлөхөө хэлвэл. За тэгээд өглөө хуваарийг бас мэдмээр байна. Тэ хүүхдүүд маань хэдэн цагт босоод өдөрт юу хийгээд арай хэдэн цагт унтаж амраад тэ бас тэг гоё байгальд байгаа шүү дээ. Байгальтаа нас яаж ойр байлгуудыг гэх мэтчлэн юм хуваарийг танилцуулбал. За байгальд байгааг бимба гişм ярьчих. За би дөрөвний асуусан дээр хариулт хэлье. За манай эцэг эхчүүдийн нөгөө хамгийн айдастай байдаг зүйл буюу аюулгүй байдал. За тэгээд ер нь бас ингээд бид хэд нэг сошиалдор нэг ганц хоёр нөгөө хүүхдүүдийн цусланд яваад иржсэн хүүхдүүдийн сонин дуу одоо тэр дотор юу болдог яадаг гэдэг юмнуудыг нь бас ингээд сонсоод байна л та. Тэнгууд манай цуслан чинь нөгөө эрэгтэй хүүхдүүд л жоохон ядарна шүү. Жоохон ядарна. Чи бэлтгэл хийн. Хөлцсөн шүү. Жоохон хоолой голоход манайх жоохон өсгөн. Гэхдээ хүний хүүхдийн шимд ичээдэг бол алдагдуулахгүй. Нэг өдрийн талд нь ч юм уу одоо өсгдөг ч юм уу те. Тиймэрхүү байдлаар ингээд өсөд ирэхээр нөгөө л хөргөчөө шууд онгоолол бэлэн байдаг юмнууд нь байхгүй болчихоор хүүхднийг жоохон сонирн байдалд орно те. Энийг нь за тэгээд аюулгүй байдал талаас нь манайх айлын удам залгах тий одоо ирээдүйд Монгол улсыг нуруундаа өргөх Улаанбаатар хотоо
нутаг усаа. За тэгээд цаашдаа гэр бүлээ, үр хүүхдүүдээ бүгднгийн нуруундаа өрөх тэр сайхан ирчүүдийг сайхан том хангар сайхан ир хүмүүс болгохын тулд адуу үхэр одоо ямааны ивэр гэдэг юм уу те тэдгээр зүйлүүдээс яг үнэтгэхэд бол хол байлгаж байгаа. Хамгаална. Тийм зүйл одоо адуу мал байхгүй газар бид тэр уулны ингэрт байгаа учраас адуу малгүй. За нэг хоёрдугаар гол усгүй. Тий зөвхөн горих ба уулын ус горих урсж ирж байгаа. За хэрэглэхээр л тий. Гуравдугаар одоо нөгөө амралтын газар юу байгаа даахгүй. Одоо архитаар суусан янз бүрийн одоо тэр одоо нийгэмд одоо буруу харагдсан үзгэр жишээ байхгүй. Ойрлж харсан одоо агсам сөхтөө тавьдаг тийм зүйлүүдээс хол байлгахыг хичээгээд бид нар манчрын хэд дээр одоо ерөөхдөө үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээ энэ дээр нэмэд дэлгэхэд бол энэ дээр бол санаа зовлтгүй бид бүхэн бас нөгөө аюулгүй амьдрах гэдэг ч тийм аюулгүй суралцах тэр бүх зүйлийг бас давхар хийсэн. Санаа зовлтгүй. Нэмэдлэхэд бол камержуулт бол 24 цагийн камержуулт байгаа. За мэдээж манай багшийн маань ижийн бол одоо олон бомжива хүүхдийг хоолдог энэ хоол зүвч хоолны яг энэ чиглэлийг одоо мэрэгсэн туршилтын Монгол сургуулийн цайны газрын одоо өсвөн байгуулагч тийм Америкийн ээж маань бол байгаа учраас бидний ардталтай байгаа учраас анхдаа эхлэхэд л яг өглөө өдрөөрөө хүүхдийн шимтгижэл хоолыг яаж юм ахуй орчинд ер нь бол хөдөө шүү дээ. Яаж авч болох вэ гэдгийг бол тэр ахуй орчинд маш шийдсэн. Тэгээ хөвчлэн болтонтой суу цагаа иддэг. Махыг маш бага иддэг. Мах идэхдээ хөвчлээ яс идэнэ. Яс мүлжин. Тий. Нэрвний булчин энэ гэл халил явах гэдэг хичээлийнхээ өөрсдөө юм. Тэгээ ер нь бол тий аюулгүй байдал талаасаа санаа зовлт байхгүй. Тэгээ дээрэс нь бас нэг гоё монголчуудын эрт дээрээс монголчууд нэг ихэнх баруун 30% нөлөөд буруу санааг бол нэг ширэн шинтэй хүмүүс шүү дээ. Шишээрхгүй шүү. Тийм болохоор ихтэй нэг айхгүйгээр аюу хчээр нэг юм авшигтай, бэлэгдэлтэй бас нэг юм ёс суртахуун хэмжээтэй хүмүүс очиж байгаа тийм. Ийм бас ариун тагшин газар байгаа учраас нэг их айхтар тийм аяллаа одоо аялал зугаалгаар ирж байгаа. Бас бага байдаг тийм камертай. Давхар мэдээж доор үүдэндээ манай лавгаагч мөр байдаг. Тэр хэд өглөө хийн орж ийн гарч ийн гэдгийг бүртгэдэг. Ер нь бол тийшээ хөвчлэн амралтын бямб нэмдэл одоо агааралж байгаа хүмүүс болон бусад үед бол ерөөсөн манайх руу зорхол зочин багш нар л ирнэ л гэсэн. Намгүн байдаг шүү дээ. Намгүн байдаг. Хамгийн чухал нь ерөөсөө яг тэр асуудал. Тэн дээр л нөгөө одоо доорших өнгөрсөн ирээдүйд биш өнөөдрөөрөө байцгаая. YouTube үзэхээрээ яг өнөөдрөөрөө ингээ анхаарал төвлөрүүлээл яг даалгавар хийгээл хоол идэхээрээ уцаа одоо өчигдрийг бодоод 6 сарын 1-ийг бодоод ингээл төвлөрч чадахгүй байна. Ерөөсөө л төвлөрч чадахгүй нь өнгөрсөн ирээдүйрүүл яваад байна. Бидний бүх зочин багшийн бидний санаа нь үндсэн. Таны асуултаас жоохон гажижлаа шүү. Тий, үндсэн яг өнөөдөр оршин анхаарал төвлөрөлтөө бай тээ. Ерөөсөө л анхаарлыг бүрэн 100% төвлөрж байлгаа гэдэг талаас л бүх багш нар маань бүх хичээлүүд маань эсвэл тийш огтлцдаг. Өнөөдөр одоо ингээ оршдог хүн бол ер нь бол бас нэг юм уужим тайван ирээдүйд бас нэг стресс багтаа аливаа утга учирын асуудлын мөн чанарыг нэг 7 секунд 10 секунд бодож уужирж яж зөвөр ингэж илэрхийлэх юм сайн хүн болохын төлөө л сайн нийгэм бүтээхийн төлөө нэг жижигхэн оролцоог бид нар хийдэг. За үндсэн аюулгүй ажилладаг ч давгүй шүү. Тэгээд 3 багш маань ерөөдөө шаардлагатай одоо бороо хурдтай байгаль цагуурын бас нэг ширүү байна л та атар бороо ордог. Уусаа цэцэг үний бүх тааны ноёолын чинь залгаа шүү дээ. Ер нь бол жоох болрох учраас бороо орохоор багш нар очиж хамт хонно гэсэн голд нь оролцоод. За тэгээд мэдээж 2 багш маань ялангуяа бит хоёр бол хоорондоо шүн шаардлагатай үедээ ер нь хөвчлэн тэгдэг л дээ. Нэг 2 цагаас нэг мөр харахтаа гэдэг ч юм уу. Зайлшгүй босоод очиж шалгадаг, сонсдог, түгжээгээ харддаг ирдэг. Тэгээд буцаа зөрүүлээд үүрээ нэг нь босдог, зэрүүлэг тавиад тогтмол. Тэгээд ерөөсө би сэтгэл нэг тийш анхааралтай байдаг учраас яг амархууш хэлэлт төрчин та. Одоо ирээдүйн маш чухал тий. Тийш. Бүгд бид нар авч явж байгаа шүү дээ. За нөгөө талаараа таны хоёр дахь асуулт
байгаль хангалтлагатай ихтлгээтэйгээ манай хөтлөгч маань хамгийн анхны оновчтой байсан ахуугаасаа хаашаа олдох вэ гэдэг шиг бид энэ хаашаа олдох вэ гадагшаа төгшөө яваад яг хоо үгүйсгэж байгаа юм биш. Эрдэм мэдлэг боловсрал эзэмшээд дэлхийн том одоо тэр зүйлийг Монголд тарихыг үгүйсэхгүй л дээ. Тэгэхээр Монголоос хайчгаа дээ. Тийм шүү. Хаачсан Монгол хүнлэх байх л та. Тэгэхээр ахуугаас олддгүй юм байна. Тэгэхээр бид нэр аль одоо учиргүй өгцсөн өндөр хасах руу гарахаас л тэгээд тодорхой хэмжээний 3 4 5 6 амраад гарах хэмжээний уул руу гарна амьсгагийн задлан уулан дээрээс алсыг харуулна. Тэгээд нөгөө зочин багш нөгөө морио урчаа урдын дуучнаа авчирж ирээд уулын өндөр дээр яг Монгол хүний зүрх сэтгэл амгшилд байгаад идэх те. Яг наадмаар цагаан сараар л дээлэнсэл амгшаад байна гэдэг тэр мэдрэмжээс илүүтэйгээр тэр бас нэг тодорхой хэмжээний мөн чанар нь морио уртын дут яаж холбогдсон гэдгийг өндөр дээрээс те таниулах тэгээд ямар гоё сонсох сэтгэлд нь ингээ мэдрэмж өгөх. Тэгээд хичээл бусын дараа морио хорийн талаар товчхон сонирхолтой байдлаар ингэж зааж өгөх. Монголчуудын үнэтэй учраас монгол хүнийг бас илтгэж байгаа. Монгол хүнийг бас өөр зүйлсүүд илтгэн шүү дээ. Олон зүйлс гэдэг шиг. Тэр зүйлүүдийг үзүүлж харуулна. За мэдээж өглөө эрт цагийн хугацаа бол энэ жилийн хугацаа бас төлөвөө гараагүй маань иргэд агуулга гарсан яг нарийн хүүхдүүдийн нас онцгийн хараад хуваард гарах бах, амгад багш мөн гарах бах. Тэр нь бол хуучин бол эдгээр наснууд төр 6 цаг гэхэд бол бид нар одоо зэрэг гүйлтэндээ хэмжээндээ өдөрт 100 м байсан бол өдөр болгон ахиулах ийм гүйлтэнд орондоо өглөөд маш хөнгөн каш идэн махан дөрлөө хүрээд гэх юм бол нэг итгэхгүй өглөөний бол хөнгөн юм мэднэ. За тэгээд өргөжлүүлээд яг нэг цагийн 30 минут амраагаал би таймер нэрчээг нэрээ. Тэгэхээр цагаа уучаад 30 минут ирэхэд амраад мэдээж өглөө нүүргээр ариун цэвэрсэх зүйлүүд байгаа. Тэгээд тэр зүйлийг хийсний дараа 30 минут амарсны дараа нөгөө хилэрний хичээл дээр орно шүү. Хилэрний хичээл нь манай бүх хичээлүүд бүх багш нарын маань ирэхэд орж байгаа зааж байгаа хэлж байгаа юм. Маш сонирхолтой байдлаар заа гэдэг зүйлийг л бид нар судалж манай багш маань Марко багш маань авсан ажилласнаар бидэрт таниулсан. Тийм болохоор хүүхдийг залхаахгүй зэрлэлгүйгээр сонирхолтой байдлаар хөгжөөнд байдлаар тэгтээ үлдэц өгөөж нэх байдлаар. За ингээ би сэтгэлийн хичээл орчоод нэг цаг тоглуулнаа. Амраанаа. Тэгээд өөрсдөө гадар тоглоод орчиндөө тоглолт явж харж жоохон ядарсан дараа өдрийн цайр нь өдрийн хоол ирнэ. Тэгээд зааш унтуулна. Эхний 3 өдөр унтах гэж нэлээд юм болно. Нэлээд болно шүү. Сүүлдээ ман. Тэгээд сүүлдээ даалгавар хичээлүүд маань ороод ирэхээр гадаад ирэхээр өсөөсөө унтдаг болно. Нэг дараалахаа нөгөөтэйгөө нөө байгальд гарах хүн өсөөсөөгөө тарих юмраад унтдаг шүү дээ. Тэгээд унтсны дараа юм уу эсвэл унтсны өмнө бид нар нөгөө хүүхдүүдийн байдлыг л хэрэгтэй хардаг тухай өдөр ямар байна хүүхдүүд маань хэр байна сэтгэл зүй энэ хичээлээ бага орё тэр хичээлээ жоохон ахиу орё гэдэг юм уу эсвэл сонирхолтой байдлаар байдаг. Тэгээд эсвэл нөгөө багшийн маань сэтгэлийн боловсролын хичээлийг орно гэсэн үг. Айл эсвэл одоо их ажлын тухай бид гурваны хэлж байгаа хүүхдүүдтэй уянгийн шүлэг өгүүлэг найраглал сонирхолтой байдлаар ая тавьж уншиж өгөөд тэгээд тэн дээр өмгтгөл дээр нь биднийг бий болох гэж биднийг одоо энэ дац жаргалтай сайн ер нь бол ирээдүйд гайхалтай хүн болохын тулд яам. Тэг өглөөнөр зөвчмөр хүртэл яаж зовж зүтэрч яаж шаналж яаж баярлаж явж байгаа вэ гэдгийг ингээ сонирхолтой байдлаар танаа авъяж чи ингэж хэлнэ шүү гэд ингээр хөөхд өөрөө ирэхгүй ойлгодог өөрөө ирэхгүй одоо хоёрдаг. Тэг ийм байдлаар ирэхэд сэтгэл рүү нэлээд ирэхэд орч юмнуудаа заагаад тэгээд үдээс хойшд маань үнсэн амар ордог багш маань нөгөө амарцсан учраас их үдэд бол багш маань биеийн хичээл ордог тасгал сургалтууд би гарч ангалах эхэндээ 10 сүнэдэг байсан нөхдөө 7 өдрийн дараа бас нэг 20 30 сүнэдэг болох хэмжээний тэр зэрлэг рүү ордог гэсэн. Тэгээд орой дунд нь мэдээж орой хоолоо идээд тэгээд заавал сүү цагаад тараг идээд тэгэхэд ирэхэд оройд бас үлгэр уншин бидний бэлдсэн кинолад болно. Кино за тэгээд сайхан нэг өдрийг сайхан жаргана да. Тэгэл ирэхэд амардаг да. Тийм бол за ер нь багцлал гэхэд бол ер нь л яг зөв байгаасаа энийг л ер нь бол зөв гэх байх та гэж жоохон оновчтой байлгасан тэр хөтөлбөрүүд тэр хичээлүүд тэтгэр хоол хүнс гэдэг шигтэй агуулгаараа тэрхэн байлгахын төлөө зорчилж байгаа. Монгол ахуйн зөв дадал ёс заншил дээр нэмээд орчин цагийн
хүүхдийн одоо сэтгэл зүй болоод бие биелэртэн тохирсон бүх зүйлийг хослуулж ерөөхдөө заадаг юм байна гэж би хувьдаа selvfølgлоо. Тэгээд ээж болсноосоо хойшлынхаа судалдаг л да нөгөө хүүхдээ яаж хүмүүжүүлэх вэ? Энэ дээр болохоор тэртээ өвлийн одоо хаврын утаа хүүхдүүд аяг уушг нь хордсон байдаг. Тэгээд айл болох зуны дэлгэр цагт байгальтай ойр, уул устай ойр газар хүүхдээ байлгаад цагаан идэл савг гэдэг юм бол хүүхдийн эмчнэр зуны дэлгэр цагт ерөөсөө л цагаан идэл савг мэдээж яг уурга бид нар өдөр тутмын шинжилгээр авах хэрэгтэй гэдэг. Тийм цуслангийн бас нэг гоё санагдаж байгаа зүйл нь яг олон жилийн туршлагатай мэрэгжлийн одоо тоогооч хоол зүйчин гэдэг хоолн дээр ажилладаг гэдэг нас аюу таалагдчих. Тэгээ цагаан идэл төлхөө өгдөг нь бас үнэхээр таатай байна. Тэгээ өдрийн цагаар унтуулна гэдэг чинь ер нь л асуудал л та үнэхээр. Гэтэ хөдөө явахаар хүүхд өөрөө ирэхгүй ингээд гоё ядраад тайвшраад хамгийн сайн тархийг хүүхдийн тархийг амрааж чаддаг зүйл бол мэдээж байгаль. Бид нар өөртөө байгалийн амтай болохоо тий. Тархи судал дээр хүртэл ерөөсөө л та ямар ч стресс бухимдалтай байсан уул руу гараад үз та тэндээс ингээд аз жаргал имдрэнэл гэдэг юм билээ гэж зөвлөд юм билээ. Тэгэхээр эцэг эхчүүдээ бас энэ гоё сусланд уриалж гин. Тэгээд Америкаас гоё эцэг эхчүүдээ асран хамгаалагчтай гоё уриалж гин тусланг хүүхдэд явуулаасаа гэж уриалаасаа гэж хүсэж байна. За тэгээд танаа эфент маш их баярлалаа. Манай тусланг сонгож оролцуулаарай. Хүүхдүүд нь яачаас ахиц гарна, дэвшид гарна, үр дүн гарна гэдгийг бид бүхэн амлана. Бүр цаашдаа урт хугацаанд 3 сар гэртээ очиод жилийн дараа бид нар дахиад уулзахад хөөхд дахиад нөгөө байдалтай ордог. Тэгээ бидний цаашдаа бид нар сүлд нь дүгнэлт өгдөг. Энэ дээр нь хүүхдүүд дээр анхаараарай гэд бид нар бичгээр дүгнэлт өгдөг. Тэр бичгүүдийг сайн анхаарч та бүхэн маань оролцоорой. Тийм цаашдаа. За тэгээ цаашдаа Монголын сайхан Монгол иргэдийг, Монгол аав нарыг, Монгол сайхан ирчүүдийг бүтээх энэ сайхан хүсэл мөрөөдөлтэй байна. Энэ сайхан одоо ийм зорилгын маань та бүхэн бүгдээрээ хүндэтгээд бүгдээрээ хамтарч ажиллая. Ийм олон сайхан зүйлс их олон болох болтугай гэж бол бодчих. Тэгээд бүгдээрээ Монгол иргэдийг яг Японыгоо, Солонгосыгоо гэд бүх улсууд өөр өөрсдийнхөө улсын хүмүүсийг бий Орос хүмүүс чинь Оросыгоо бий болгодог бол бүгдээрээ хуучны сайхан Чингис хаанаас улбаатай хүннээс өнөөгөөс улбаатай тэр сайхан Монгол ёс жудагтай сайхан ирчүүдийг бий болгоё. Тэдгээр маань биелэгжүү сайхан ийм гоё сэтгэл зүрэхтэй, том зүрх сэтгэлтэй ирчүүдийг бий болгохыг зорж байна. Тэдгээр хүмүүс маш олон болох болтугай гэж хүсэж байна. За маш их баярлалаа. Ерөө сайхан бат оршиг. Тэгээд өнөөдрийн манай зочноор хүүхдийг яг өнөөдрөөс санаачлагч амрааруулсан хэлээр нэг багш бий болцлоо. Тэгээд баярлалаа. Хамтдаа амжилтыг хүсье.